Hey, what's up, folks? Boodog Boys are here in Ulaanbaatar, capital city of the country. Today we won't be cooking. We will go down something special for the day. Right now we are at the place called Chingwang Handdorj Urgo. He is the first foreign affairs minister of the Mongolia. Let's get the show on the road. За, сайн байцгаана уу. За, сайн байцгаана уу, сайн уу. This is awesome, dudes. Look at that. Yeah, hopefully to get real Mongolian trad twists today. The restaurants which serve the dishes should be Mongolian top restaurants. Хүсэж байна уу, найзаа? За, энэ хүүхүүр ресторан байгаа юм. Номац ресторан гэж байна. Цаа чи номац байна, хатан гац байгаа байна. Тэнд юу юм бэ? Яа. Мэдээ мэдээж. Энэ дандаа явах гэж байна. Сайхан жааш. Маш гоё амттай цай. Энэ цайг хэдэн жил чанаж байна? За, нууц ресторан 14 дахь жилдээ энэ цайг чанаж байна. 14 жилийн туршлага бүхий цай биш үү? Хөлс мөлс сад тавих нь үү те? Oh, beautiful. Tastes good. I always say that enriched Mongolian tea is almost the dish. Oh, get sweaty. За, Танилцуулга хийгээд. рестораны технологич Дэлгэрмаа гэж хүн байна. За, ерөнхий тогооч Алтаншагай. За, манай өнөөдрийн онцлог маань болохоор Монгол эдээний дээж болох цай. За, дараагийнх нь зууш маань болохоор адууны одоо гэт дотор гэсэн. Цагаан одоо энэ гол тийм ээ. Тэгээ энэ шавай. Цагаан шавай. Тэгээ. За, энэ манай яг брэнд тойрны шөл байгаа. Энэ Яг за энэ одоо хонины таван цол сархинд нь боож хорхоглоод төв аргаар болгосон маш зөөлөн амттай. Тэгэхээр энэ юу лээ? Цагаан шавай. Цагаан шаваанаас нэг юм хийчих. Ээ. За, энэ цагаан гол нь их гоё ингээ шалжигнаад ингээд. Энэ бас манай Номацын тогны нэрийн тогны шөл гэсэн. Нэрийн маань шөл байгаа. За, энэ хонины таван цулыг одоо сархинагт нь битүү аргаар одоо хорхоглоод, за энэ хүний биед бол сархинаг өөрөө хүний нойр одоо ходоод ашигт нь сайн учраас дээрэс нь нөгөө таван цулыг бид нэг шимтэж болсон юм битүү чанснаараа энэ хүн байж байгаа гэсэн. За, өнөөх алдарт хорхоглосон баярлалаа. Сархинагт хорхоглосон таван цул. Ерөнхийдөө нөгөө юунд нь болохоор хэрэгтэй шүү дээ. Шөл нь бол үнэхээр өөр. Ерөнхийдөө энийг бол нөгөө Баярлалаа, та бүхэндээ маш сайхан хоол амжиж хүсье. Баярлалаа, ажиллаа. За, Айз Янагийнханд юу вэ? За, энд сархинд болгосон хорхог байна, хугт хорхог. За, говийн цагаан шувуу буюу хүндэтгэлийн зоог байна. За, энэ их уул буюу шаржигнуур шар тасанд тайрсан хуушур байна. Энэ болохоор нүдэн уулын давс. Монголчууд энэ давсанд махаа ингэж илж зүүж. За, энэ их уул гэдэг нэртэй хуушур. Захны их уул сумаас гаралтай гамбиртай хуушур гэж нэрлэж иддэг. А тэр нь өдийгөр одоо ингээд алдартай их уултай тийм нэртэй хуушур болж байгаа. За. Хуушураа гэж. I love this horseshoe. It's beautiful. These guys must be really happy with that. Yeah. Цагаан шувуу гоё байж. Гоо урд нутгийнхан маань хүндэтгэлийн зоог гэж барьдаг байгаа. Өө за. За, энэ чинь бол ерөөсөө өөх биш, ерөөсөө кологийн уурал хансан тосон байгаа. Тэмүүлээр амталсан. За, цагаан шувуу. За. Нөгөө шувуу чинь шүү дээ. Тийм ээ. Сүүл бол үнэхээр гоё тий. Уухтай. Хүмүүлээр авсан. Сайн байна. Хүмүүлээр говийн. Хоёул авч. It's a beautiful bird. Энэ юу вэ манайхаан? Гүзээний хорхог. Нэг хорхог. Хорхог. Дотор хунчиртай. А хунчиртай. Тийм, хунчиртай, хуухалсан махтай. Хуухалсан махтай, хонины махтай. Хонины махтай. Орой болгон уух бол нээрээ уйдахааргүй шиг шүү. Эзэнийхэндээ их баярлалаа. Сайхан хоолнуудаар Нүцгүй шүү. Баярлалаа. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. Баярлалаа. Let's keep going. What is next? За сайн байна уу? Сайн морил. Сайхан амар. Арга билэг resort. За чихэрэд. Үхрийн чихэрлэг шарсан хавирга. Хонь үхрийн мах юм Монгол малын махчтай бас ер нь дэлхийд бол Монгол малын мах бол яг цэвэр одоо бэлчээрийн малын мах. Энэ байна шүү дээ. Тойгны шил. Тойг гэдэг маань өөрөө болохоор цэвэр коллаген шүү дээ. Одоо энэ чинь байгалийн одоо желатин гэсэн үг шүү дээ. Өөрөө яг тэр энэ юу чинь. За тэгээ ингээд бас энд бол ямар ч амтлагч тэр хийгээгүй. Яг өөрийнхөөрөө. За маш их сайн дэмжин. Арчаал ядаргаагаа тайлъя та тойгны шил ууж. Таны шил Тойг амтагдаж байна. Амтагдаж байна. Маш сайхан байна. Амсахгүй бүгдийг идмээр юм байна. Хөлөрч байна. Одоо ийм сайхан шөл ууж байна. Ярих юм алга. Хөлс гараал бүр. Ядаргаа тайлж байгаа шууд мэдчихэж шүү дээ. Их хөөрөх ядарч чаавсан. Тэгээ банштай цай юунд сайн бэ гэхээр хүний дархлааг маш их дэмжинэ. Ядаргааг их сайн тайлна. It's a dumpling tea. Oh, why you see that? It's a sheep tail should be out there. Өөр байна. Арай өөр Өөр амт. Үнэхээр сайхан Тийм. Энэ юу вэ? Наа чи жууцаа редиск яншуу. Цэвэр нөгөө чансан махны хөлийн хоолтой холиод идэхтэй. Маш гоё. That's a great fit. Side dish with meat. Beautiful. There's some slice of meat in here, dude. My mouth is in heaven. Баатарсан төрийн ёс бат их уламжлал баясгалан төгс заншил эрхэд тэнгэрээс ивээлтэй эзэн Чингисээс иштэй зураг шиг хонины тарган шүүсээр зум нэгтээ эдээ засч зузаан хишгийг хураайлан дуудаж журамд та бүхэндээ өргөн барим уу хүрээ хүрээ хүрээ. I think there is one of the big surprise in here. Wow. Look at that. Сайн байна уу? За сайн байна уу? Чингис хааны өрөөгөөс. За. За та нар дээр ямар сайхан хоол байна? Манайх өнөөдөр бүтэн шарсан хонины мах баг зум гэсэн хоолоор оролцож байна. Энэ баг зум нь одоо битүү битүү болгосон. А шууд хуухлаад яасан юм те. Сайхан юм шүү. Баг зум. Яа. Энэ чи битүү орчинд 4-5 цаг шарж байгаа байхгүй. Битүү орчин тий. За энэ хуухнаас нь авсан. Айгүй шим тэжээл ихтэй. Энийг бол идэж болно шүү дээ. Болно. Энэ хонины бол ингээд хонины нэг юу? Маш гоё. Би сайн Тэр өөрсдөө одоо Баярлалаа. За, сайн байна уу? За, сайн байцгаана уу? Red Red Rock Resort. Red Rock Resort. Цөөн гараа оролцож байна. Халуун цэвэн ангилаад өгье. За, цөөнгийн орцон юу байна вэ? Цөөнгийн орцонд одоо юу мах нь хамгийн чухал байгаа ер нь бол. Манайх бол үхрийн гуяны хамгийн цэвэрхэн махыг ангилж ялгаад хурилаа өөрсдөө бас хийдэг. Өөрсдөө гараараа илдээд хайраад. За, амсъя. Монгол эрчүүдийг баярлуулах нэмтэн сайхан цөөн байна уу да? Тийм байна да. Муу за. Хэдэн хүний хувь? Одоо энэ яг дөрвөн хүний орц байгаа. Уул мэт цөөн биш ерөөсөө. За, тэр цөөнгөөс чинь. It's beautiful. I like it. For every day if I get it. Yum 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 yum. Энэ бол Red Rock цөөн юм биш үү? Гоё цөөн. Өдөржингөө идээд уйдахгүй заа. Энэ цөөн бол. Зүгээр авахад аюу зүгээр юм аа. Харахад өөр юм шиг аюу зөөлхөн юм байна. Сайн байна уу? За, Алтан гац үндэсний ресторан. Үзээний хорхог, уссан хонины гуя, дөрвөн төрлийн шорлог, үхрийн өвчөө. Үхрийн өвчөө тийм. Оруулсан байна. Утсан гуя. Хонины гуя нүү? Тэ, хонины гуя. Ээ сайн. За, ингээд исгэлэн ягаан байцаа. За, дарсан давстай байцаа. А энэ үхрийн дэлгэмэл гээд манай ресторанд гардаг. Өвчүүний махтай, талхны ачиртай. За, тийм. Хоол байгаа. Энд юу юу байна вэ? За, одоо ингээд манай дарсан мөөг байна. За, мөөг. Томат соус байна. Чимчүри явж байгаа. Тоноо исгэлэн Энэ юу? Цуу байна. Цагаан гатын цуу. За, цагаан. Тий. Монгол хоол дуусах болоогүй байна. Олон төрлийн аргаар шарсан байна. Одоо нэг өвчүүний мах байна. Одоо шорлог байна. Үхрийн махтай. Дахианы далавч байна. Маха маха. Антон Монгол 10 жил болж байгаа юм шүү дээ. 10 10 жил болстой. Монгол бол даан гэдэг. Хонины мах. Хонины мах. Гуяны мах. Сайн гоё байна. Амтай байна. Тийм. Монгол хоол ёстой амтай байна. Монгол хоол дуртай юу? тий, дуртай. Чиний хамгийн дуртай монгол хоол юу вэ? It's very nice. Хамгийн дуртай цөөн мөөв. Цөөн мөөв гэж штэ. тий, янз. It's beautiful. I think it's a new one for me too. I'm happy with that. I would like to search more Mongolian traditional twisted dishes. За, маш их баярлалаа. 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 Адтай хоолоор дайрсан маш их баярлалаа. Баярлалаа. Энэ хутгаа авч хоолоо. За, дараагийнх уу? За. За, сайн байна уу? За, сайн байна уу? За, маа хүүр хайрыг зоог гэдэг байгаа. За, маа өнөөдөр бол гэвэл Дуран цулын шөл, хүзүүний махан ороомог, тэгээд үхрийн годан, үхрийн шарсан тоог, тэгээд тоогны шөл байгаа. Сайхан хоолнууд харагдаж шээ. Би бол ялангуяа энэ таван цөлийн шөлнөөс нэг жоохон л унаа. Хараа ресторан жоохон давуу тал гоё онцлог нь юу вэ одоо? Манай ресторан маань ерөнхийдөө шинээр төрж гарч ирж байгаа. Тийм Монгол хоолны үндэсний хэв маягаа шингээсэн тийм ресторан байгаа. Яагаад хөхүүрийн гэж нэрлэсэн юм бол оо? Хөхүүр гэдэг чинь яг хөх үүр гээд ерөнхийдөө нэг 2-3 утгатай тийм үг байгаа. За, хөх толбот хүмүүсийн цугладаг газар хөх үүр гээд тийм нэг утгатай. Тэгээ нөгөө нэг хөхүүр дээр сайхан айргаа хэсгэж гаргадаг учраас хөхүүр гээд тийм нэршилтэй байгаа. Таван цөлийн хооллороо. See that? Some kidney and some liver maybe. Maybe some lung. Гоё. Таван цөлийн шөлийг маш сайхан хийж. Хонины хүзүү хиам шиг болох. Тийм. Хүзүүний ороомог. Энэ гоё шүү. Энэ яасан сайхан хул вэ? Энийг хийлгэсэн та? Энэ нөгөө Даригаан хийц гэдэг нөгөө эмээл аюул мөнгөн эдлэлийн газар байгаа. Одоо наадам центрт дэлгүүр нь ажиллаж байгаа. Нэлээд бас мундаг дархны одоо бүтээл байгаа. Энэ аяхтайгаа ингээ хосоор байна. Сайхан мөнгөөр эмжээж ингээд энэ бүр ингэж сийлсэн биш янз бүр. Одоо хэдий. За сайн байцгаана уу. Сайн уу, сайхан амарч байна уу? Аврора шил буудлын дэргэдэх хулан ресторан байна. Манайх ер нь өнөөдрийн онцлог гэж ерөнхийдөө утсан махнуудаа авчирсан байгаа. Утсан хонины хавирга, утсан үхрийн өвчин, утсан үхрийн богино хавирга гэдэг. Энэ болохоор салмон загсыг нөгөө Монгол аагтай одоо нөгөө халиар тийм соустай бол ийм салмон загас байна. Salmon with alpine leaf. It's really good. Сонирхолтой юм байна. За энэ дараагийн нь юу лээ? Утсан хавирга. Утсан хавирга тийм. А энэ өвчүү. Солиорч байна. Энэ хэл ам солиорлоо шүү. Маш хангалттай. Баярлалаа. Баярлалаа залуусаа. Сайхан амтлаа баярлалаа. Тэр чинь өргөл зураг гэдэг чи одоо. Тий. За гүзээний хорхог. Тэгээд цамцан толгой маань гардаг байгаа. Десертэнд нь халуун хайлмаг өргөдөө бокстой гардаг байгаа. Тэгээ энэ соус ерөнхийдөө ингээд таван цулаараа таван цул. За таван цул тий. Энэ соёо соусанд түрээд. Оо за. Энэ хорхог юм уу? Гүзээний хорхог. Гүзээний хорхог. Ямар гоё. Зөөлхөн гоё амттай. Хорхог бол хорхог. Сайхан. Цус гарч гиз. Энэ сайхан хярвцлаас чинь идэхгүй бол одоо өөр юу гэдэг вэ? Гоё. За бүгд тэр хоолоогоо чиглээ. Идсээр байтал яг анх хангалттай юм. Баярлалаа. За. Юу ч та гурав. Цам. Цам. Сайхан бицам болч. За сайхан хоолоор дайсанд баярлалаа. Баярлалаа. Амжилттай. За ингээд таван тансгийн өргөөгөр ороод ирэх чинь энэ үү. Well guys, we are at the Таван Тансаг Palace. Let's find out what is Таван Тансаг. Five marvelous stuff or five royal stuff. Let's go and find it out. Цагаан, шар, хар гэдэг зургаар байцааж байгаа. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. Сайхан амарч байна уу? Сайхан амарч байна уу? За энэ өргөөнд ч одоо өнөөдөр Монголын гастрономи аялал жуулчлалын холбооныхон маань таван өнгийн үндэснийхээ эдээ будааны одоо дээжийг танилцуулахар бэлдсэн байна. Энийг бид нар таван тансаг гэж ярьж байна. Таван тансаг гэж болно. Тэгэхээр таван тансаг идээний талаар бид нарт бас мэдээлэл өгөөч. Ер нь бол яг хуу цайны хэсэг бол ерөнхийдөө энэ таван тансаг дотроо бас бараг тусдаа бараг бүлэг болж явж байгаа шахуу. Яагаад гэвэл нөгөө нэг цайны ёс болоод дэг ёс, цээр ёс, утга учир жандсан бүх юмнууд нь бол аягүй тустай. Өөрөөр хэлбэл одоо нутаг орны болон орон нутгийн ялтан үндэстний нийлээ 100 гаруй цайны орцчоор бол байна. За ерөнхийдөө одоо бид энэ нөгөө ногоон эд рүү орж ирж байна. Ногоон эдээ буюу одоо ургамлын газар байна. За мэдээж одоо маш том байр суурь эзэлж байгаа бүрээ талах болон мойлтой өргөн. За энэ болохоор хүмүүлтэй бим байна. Манц еев гэдэг байна. Дотроо нөгөө нэг өрөм юуны шанцтай боов байна. За дээрэс нь энэ нөгөө нэг энэ сүлийн гурил цүлхний гурилын шариун одоо панкейк. За энэ бол ялч манай нөгөө бүрээ зооны одоо мойлтой хольсон тос байна. Mongolia has a really big culture of tea. These are Mongolian main types of five food. Number two is a green food in here. Go ahead. What's going on in here? Энэ жишээ нь одоо манайхны мэдэх apple pie буюу тийм ээ. Тартлет маягийн юм байна. Одоо энийг бид нар бол жишээ нь энэ дээр гişүүгэнтэй байж юм, говийн гоёотой байж жишээ тийм. Цацрагантай. За энэ болохоор өрөм цэцгэндээ суурилсан амттангууд байгаа. Арвайн гурил, өрөм цэцгий, анис, чацаргана гэдэг. Ийшээ энэ гэрийн аарцтай ирээс аарцтай. Арцтай. Үнэхээр гоё юм байна. Ээдэмтэй шүл, ээдэмний шүл. Тийм, ер нь бол одоо бид нар нөгөө цагаан ид рүү орж ирж байна. Ногооноос цагаан руу шилжиж орж ирж байна. Монгол үнээний сүү, садлагын сүү, эмгэний сүү, ямааны сүүгээр Европ стандартын бясалганууд хийж байна. Энэ бол өргөн дээдэмтэй хуушур байна. Энэ бол ерөнхийдөө нөгөө зоодоо гэж байдаг. Зоодоо. Өвлийн цагт одоо нөгөө мангарын толгой хүмүүлийг тааныг ингэж нөгөө арцтай гоё машин чахтаагаад өвөл хэрэглэдэг. Мэдээж манай баруун аймгийн гүрмэл боов байна. Бүтэн одоо туухалсан хонины одоо хуйлмал одоо тэлийн зоог. Ясгүй. Тийм, энэ бол тэгвэл бас Одоо ингэж маш яг л ууч. Хонины шарсан хаа гоё хоёр байна. За энэ бол ерөнхийдөө зоог байна бас. За ямар ямар чин зоог байна. За энэ адууны яг нөгөө олгой байна шүү дээ. Адууны олгой чихсэн, адууны мах, адууны элэгтэй, адууны өөхтэй тэгмэн гээд зоог. За энэ дотор юу? Цоохор сархины шархалдаг ба. Аа за. Тийм, шар шавраар ингээ бүрээд. Энэ бол бас сонирхолтой болов. За. За энэ ерөнхийдөө битүү хоолнууд бас. Тэгээ ерөнхийдөө таван цулын. За энэ ходоодны үүдмэг байна. Аха. За энэ бүр манайх нөгөө дэлүүг хаячихдаг шүү дээ. Энэ дэлүүний үүдмэг. Ач гоё. Энэ нөгөө элэгний одоо ороомог байна. Салбан сархины үүдмэг байна. Цоохор сархины үүдмэг. Яг ер нь нөгөө хүмүүс мэддэг болоод бас багагүй хугацаа өнгөрсөн. Нөгөө бэлчээрийн хурга манайх юу гадны хурга биш Монгол бэлчээрийн 8-аас 10 сартай цэвэр ийм хурганы мах байгаа байхгүй Mongolian lamb гэдэг. Тэгээд энэ дээр болохоор энэ нөгөө дөрвөн төрлийн стейк гаргадаг манайх. А энэ болохоор гуяны стейк, жишээ нь chop steak, нурууны стейк гэх. I would say this is a really good stuff. It melts in my mouth. Гоё нөгөө. Grass-fed lamb is unique quality. It's not a promotion, it's the reality. Ямааны давсаж хатаасан мах. Энэ болохоор хоньны. Энэ бол насжилт нэг 5 сартай явж байгаа. Оо за. Энэ бол угаасаа нөгөө яг нөгөө гахаан фрешотой хамаан шиг ерөнхийдөө давсандаа болчихсон гэсэн. Гоё. За энэ бол нугас ангийн нугасны мах гэж ойлгож болно нэг ёсондоо. Энэ хоёр аргаар болгодог байсан. Нэг нь ерөнхийдөө нормонд болгодог байсан. Хоёр дахь нь бол ерөнхийдөө битүү жигнээд болгодог байсан. За энэ бол ерөнхийдөө бас ангийн мах, аргалын гол мах. Аргалын гол мах. Тий. Манай одоо алтан, Монгол алтан аргалын гол мах. Өнөөдрийн хоолны бүр өвөрмөц амт чинь наад л гэдэг хаш. Сүүлийн тиймийн ачаа юм да. Тийм үү? Ямар Зөөлөн яа. Зөөлөн хатуу зөөлөн ба. Хэдүүлээшин дөрөв ингэж яваад улаан идэ рүүгээ ороод ерөнхийдөө ингээ ангийн махаар дуусгачлаа. За одоо дараагийнх нь нь хар идэ. Соёлын одоо хэллэгээрээ бол хар идээн дотор юу орж ийн гэхээр за аршаан уснууд орж байгаа. Бүх аршаан ус. Дараа нь юу орж ийн гэхээр нөгөө архи эрмэл архи. Дараагийн ээлжинд юу орж ийн гэхээр давснууд. Чулуун давс, нуурын давс. Давс хар идэнд орж шүү дээ. За ингээд Мөнхсайхандаа баярлалаа. Ингээд таван тансгийг маш сайхан дэлгэрэнгүй ингээд бид бүхэнд тайлбарлаж өгсөнд. Hopefully you guys find out what is таван тансаг. Дахиж уулзах ерөөлөж. За баяртай. Баяртай Мөнхсайхан. За баяртай. Монгол мандугай. While Art Ger Bodig Boys were at the 7th Ulaanbaatar Food Fest. While Bodig Boys eat super twisted variety of Mongolian traditional dishes, we learned much about how Mongolian cuisine is rich. In this episode, you have witnessed Mongolian chefs orchestrating real Mongolian food innovation. In the future, we have to find more ethnic Mongolian foods through the country. Bodig Boys appreciate Ulaanbaatar City Tourist Department. За хүүгүүд таалагдсан уу? Юу бас гайхалтай. Тасархай байлаа. Маш сайхан. Peace out for the next episode. Makes questioning.